Хай шинжлэх хийж өнөөдөр ганцаараа бууж яа ямар хэцүү юм бэ? Доод талд бол ингээд суумаар авах юм. Ингээд доош бууж сэлий гэсэн чи ингээд тэр доор ингээд юу байдгүй. Суул цай байдгүй. Хуцтагууд. Өөртөө очиж бүгдэн дээр ингээд хөвтцсэн. Би бол нэг дээр нь очиж хөвтчмээр ах юм. Ингээд харж агаад хүн босохоор нь очимоор байдаг. Босдгүй харагдтайгаа босоосаа. Цаг агаар гайгүй болохоор манай энэ байрны пүүл энэ жакузин дүүрч юм аа. Гаднаас нэг бахан понт авчирч айгу. Дураараа юм аа. Тэг би одоо ингээд хөөрхий уул нь юу ах гэдэг байхгүй. Уул нь ингээд жоохон сэлж мэлээ жоохон наранд бие шарж мараад тэгмэр байгаа байхгүй. Ингэмэр байгаа байхгүй. Тэгвэл ингээд яг ставууд манай байрны биш ирнэ. Одоо найзуудаа дуудаад ингээд бүр 4-5-аар суучаад нөгөө нэг хамаг буудан дээр суучаад ингээд босдгоо. Тэгээ одоо би ямар ганцаар хилам хэлтэй биш. Юм үзэг хүлэн царилаад урал тавьж аяг хэцүү юм аа. Тэгээ хамгийн гоё цагуудад ставууд ингээд бүр бүхсэрэг цагуулж хичээд нэг юм нар арилаад нэг жоохон буугаад ирэнгүүт шууд ингээд яваад өгдөг штеп. Тэгээ яваад өгдөө явахаар нь би одоо нэг юм нар бууцаанд ганцаар галзуурсан юм шиг тийм цуугаад чи яах юм бэ? Хэцүү юм аа. Тэгээ яг энэ алаантай үеэр нь очиод алцаа суучих гэхээр ганцаардаад хамаа. Манай нээди мэд байсан мэтэрчээс очиод тастас гөхрөөд инээд минийгээд сууд модалцсан сул байлаа ийш юм шиг тийш юм шиг ингээд суур штеп. Тэгээ би ч ганцаараа байхаар амар дараахан болохоор тэгээд очиод самсамдаа ингээд дуусчихдаг байхгүй юу? Шууд сэлнэ гэж бодоод айгүй хуцаа өмссөн баа. Тэгээ шууд ингээд очиод сэлчим ч ингээд доош буурчмаар байхын тэгээд амар галзуу юм шиг тэнд ч ингээд зөксөөд элтэй биш. Ингээд буун. За ямар ч тач доошо ганцтай чинь ганцаардахгүй ингээд би ичээд энэ ганцаараа нэг сууж чаддаг л тэгэхдээ ингээд цагаар амар гоё яваад энэ бүр ингээд үнэхээр бүр самар яваад байна. Тэгээ би өөр сэлмээр байгаа учраас тэгээд доошоо ингээд ширдээд бууцгаая. Миний яриаг та нар сонсогч байгаа гэж би найдаж байна. За би тэгээд микрофоны өвтөж авчи. Тэр дивс халчураа авах. Ингээд найд хаглыг унтрачи. Нарны тасаа авсан. Окей, доошо бууцаа тэгээ нарны тасмасаа төрхөөд. За ингээд хамтдаа бууцгаая. Яа, ютубер болцсон ч одоо ингээд зүгээр ч нэг бассейнд олж чадахгүй нөгөөтг бичин гэж салгалаад ингээд ютубер болцсон ч гэж яах шиг хитгэн хүнтэй юм байж бас. За чи фитнес энд пул. За намайг ажил дээр жахаар энэ лэг сонгогдлоо. За тэгээд доош одоо буугаад суудал хаагаад л явах нь дээ. За би нэг хоол амар авгааш гэл нэг юм тортой юм чирээд л. За нэг юм хүү байдалтай байна. Бид даавар шорт өмсчлөө нөө шортон дээр давхарлаад тэгэхгүй бол одоо ингээд та нар харахад юу юм болов гэж бодоод. Тэгвэл гэртээ бол таад үлдээ. Энэ дотроо ингээд алчуур малчуур хамаг юм чигчлээ. Тэгээд миний бас снэк энэ юу байгаа л өөр тэгээд жил нарны тасмаас ийцсэн. За одоо манай биш ингээд пул руу орцгоё. Энэ халгуудлаа зүгээр онгоход ажилтдаг. Би пул руу орохын тулд нөгөө юу хэрэгтэй бас зүгээр оруулчихгүй. Монгол юу аваад ирсэн юм. Би тэр болонд очиод сууч марах юм. Тэр болонгийн судлыг хүсэж чинь би. Гэтэ тэр болонгийн судлаа мөн хүсэх нь яах нь вэ? Завтай ч ингэж явчихлаа. Тэг хамаагүй одоо хүн бичээдэй л та биш. Одоо ингэ хоосон байсан суусан дээр сууя. Хүн бичихгүй зөвхөн өөрийгөө бичих хэрэгтэй. Тэгээд айтаахан бичихгүй болоос гэж бодоод бичээнийг нь алтаас ямар муухай юм бэ? Нэг дараас юм надруу гүлэн гэдэг юм. Хүн тухгүй болгоод ах юм. Нүүрэн дээр зүрхдэг нар шилний минь юу халтсан байна шүү дээ.
Хараа мань. Би эндээ болохоор энэ шүрстийг нарны тас. Яг нар хитрхийг цацаад ингээд сайн харагдахгүй байна. Жангу. Хизээ гоо нэг юм зоригтой ютубер болох юм бол одоо ч гэсэн жоохон ингээд холбоонаад ичээд хүмүүсийн нөгөө нэг харс марснаас ингээд жоохон зовцсыгээд тэгээд ингээд нэг юм үлүүд алуу хийгээл байна. Гэхдээ яг явандаа сурах байлгүй дээ. За би өвдөж нэгод усанд орж гараад ирээ. Би усанд орж гарч ирмээр байна. Тэг гой сэрүүхэн. Тэргээд бичээ. Ус амар гоё байна. Гойлхалтай ийм амар халуун өдөрчтэй. Ганцаараа жоо өдөртэй юм. Гоё арх мэрх уугаад. Би юм уугаад найзтайгаас мэл гоё ихгүй юу? Тэгтээ ганцаар гоё нөө. Энэ мөстэй ус. Дотор мөс байгаа убар кальц юм уу? Яаж ингэж гоё чил хийдэг вэ гэдэг үзүүлээгээд амар гоё ингэсэн чинь нэг сонирхолтой байхгүй ганцаарх нь болохоор нэг юм ганцаарх нь бол зүгээр дуугаа орж ирж хөгжим сонсч хөвтөж байгаа л сэлжээл тэгэл буцаад гараа буцаад ирлүүг орчдөг болох нэг онцгой биш угаасаа нэг юм хүндэд юу гэнч үзүүлэх юм тэгээд та нарт үзүүлээгээд ингэсэн ч одоо итгэхгүй за яг яах вэ гинт очиргүй босоод бүжиглээд уналтаа биш галзуурсан юм шиг ганцаараа хүмүүс энэ ч ихтэй гоё пив уугаад гоё пивнес нэг шагаа уучраас ганц пив хүчнэ гэх. Яа. Это амар нартай бүр өглөө. Ч юу болоод байгаа юм бэ? Бараг миний арьс түлэгдэд баг хуулраад байгаа юм аа чи юм бэ? Энэ нарны цус ахаа төрөхөөс бүр ч юу болоод байгаа юм бэ? Цээж хүзүүнд ер нь нарны тус ингээд наран төлөөлт тэгэл ер нь хар толбон бол тэгэл юу байдаг юм бүгдийг чи өөрхөн нүрэн дээр авна гэж мэдэрэй гэж. Тэз иймэрхүү сонирхол боллоо гэж. Энэгээр дөр халуун хогтууд бил энд нэг юм хачин авчрахтаа талхны авчрах шиг юм сууж байна. Одоо яах вэ тэгэл байгаа юм чи. Би яах вэ тийм биз дээ. Би энэ локейшнээс солимоор байна. Шгүй тийш сулгарцсан байна тийш юу. Шавдар байгаад байна. Би иш очсон мөр байна. Шгүй дээ би бүр том орон дээр сумаар ирсэн. Том оролцлоо. Окей, за үлээч би жоохон янзлаа тийм энэ хаваа. Ийм яг шилэн хантай. Тэгэхээр энэчнээс нөө салхи малх орж ирдгүү. Яг хажуу талд нь болохоор ингээд энэ миний сууж байгааг хажууд нь ахгүй юу. Тэг ингээд ишиг пул ингээд харагдаж штэ. Тэнгүүд яг энэний хажууд болохоор ингээд нэг заримдаа амар санчаа амар салхитай хот. Тэгээд ингээд энд суухаар ингээд гоё салхихгүй байдаг. Тэгээд бизнес ихтэй айгуу согтуртай байдгийн. Гэхдээ өнөөдөр өгснөө салхитай өдөр биш лээ л да. Гэхдээ нөгөөсөө энэ орон амар том гоё байдаг бас. Хүснэр байж болдог байхгүй юу энэ ингээд том болохоор таруулзаад нарс цаашаа хөдлөөд алцаагаад умаагаад амар гоё. Тэгээ би энэ болон цохоор ингээд нууцаар веб татчихдээ манай нөгөө нэг байр бас веб амиг хоройтой байдаг байхгүй юу. Тэгээ тамхи
татхаар өгдөг учраас би болон байж байгаа би нуцар татчихдаг юм. Тэгээд их сайх өдөр өнөө нартай гэж. Тэг би яг юу хийх юу ч ярих оо тэр ямар моног бүхс вэ ч даар моног том бүхс гараад ах юм хэцүү юм би. Sorry. Би өнөр бол айгүй итгэл зүтгэлтэй ингэ бичлэгээ хийж ийн. Гэтэ би юм бихтэй ингэ бичлэг хийхдээ сүүлийн үед амар дурлаад байгаа амар нийтдээ яагаад мэдгүй ингэ өмнө нь амар жоохон ингэ ганцаардаад байсан юм шиг байна. Тэгээ одоо ингэ камер руу хараад эхлээд ярахаар чидэд үйсэн чи одоо ингэ камертаа ярих надад юм тухтай ганцаараа одоо өмнө нь байсан бол зүгээр л ганцаараа ингэ сууж байгаа л чимээгүй ингэ хөгжим сонсож байгаа л тэгэл жоохон сэлжээл жоохон би ингэ наран таны хийчээ тэгээ гэрлэг орчдөг байсан байхгүй. Одоо бас ингэ нэг юм хантай болсон юм шиг амар юм шин мэдрэмж байна. Тэгээ ер нь бол ингэ бичлэг хийх надад амар гоё байна. Ийм ганцаараа биш юм шиг. Тэгээд энд ирчээд нөгөө суухаар ингэ нэг юм дүлэдэн боргоол ингэ юм ширтэл нэг юм гүлээс амтан байгаад байдаг гэсэн юм. Тэгсэн чи одоо ингэ бичлэг хийгээд гисэн чи анх удаа л энэ чи ингэ дээр би бичлэг хийж ин тэгээд ингэ бичлэг хийсэн чинь нэх гоё юм хантай ганцаараа биш юм шиг мэдрэмж бас ингэ төрөөдөх юм. Энэ юуныхөө та нарын буян баг шүү. Намайг үздэг хүмүүс ингээд надад урам өгөөд тэгээд би ингээд илүү их байн уцаа шүрч чад бичлэг хийх хүсэл төрөөд байгаа. Тэгээд би та нартаас ингээд ийм онцгой юм байхгүй ч гэсэн зүгээр л ингээд миний амьдралын хэв маяг ингээд нэг иймэрхүү өнгөрч ийн үргэлжилж ийн гэл ингээд та нарт үзүүлээл та нараас ингээд ямар нэгэн комент энэ аваад тэгээд тэрэн дээр тэрийг уншмаш надад их гоё байгаа юм шиг байна. Тийм юм байна шүү. Ер нь нэг анзаараг байсан чинь ер нь бас нэг тийм YouTube ч гэснээс ч надад тэр нэг ямар гоё юм ганцаардаад байдаг гэсэн мэдрэмж ингээ хайд хүн гадаад амьдардаг хүмүүс амар мэдэрдэг тэрийг ганцаардаад байгаа юм шиг мэдрэмж аваад байдаг шүү дээ. Аваад байдаг шүү үнэхээр ганцаарддаг бах уу. Тэгээд тэр мэдрэмж ингээд айгу багсаад ам санагдчих чинь YouTube ч гэснээс хойш тэр надад амар гоё юм. Тийм байх шүү. Сонь сахан нэг тийм байна гэж. Эди өнөөдөр ажилтаа гэд надтай ерөөсөө анги автыг за байхгүй. Микос одоо сайн ажилдаа явцсан гэд за байхгүй. Тэгээд нэг ажилгүйгээр биелүүлдлээ гэж. Зураач. Утгагүй цаг 30 минутын дараа би имлэг орох гэсэн юм биш үү? Имлэг ороод хөдөлнийхөө юм янзлуулчвал тэгээд гой хүмүүстэй болно илгүүдээ. Одоо л жоохон агли мухай байна миний хөдөлн хүмүүс. Тэгээд би нэг үзүүлмээргүй байна гэж. Өөрөө ч хармааргүй байна гэж. Хөл рүү харахтаа нүдэн анчаад ижиж энэ тэр. Би угаасаа тийм жоохон травматай юм хөдөлний хүмүүс муухай байхыг үзэж чаддгүй тийм төрлийн хүн байхгүй. Яг тэр нь өөр дээр маань ирсэн байна. Одоогийн байдлаар тэгээд надад амар ерөөхдөө бол сэтгэл санааны хувьд бол ерөнхийдөө юм тухтай таатай бол биш байна. Яг үнэндээ. Өдөр залуу бүр юу вэ? Ганцаараа гэрийнхаа he's so smart. Тэр залуу бүр үнэхээр бүр ингээд бүр ухаантай төхөө. Би яагаад юу нэгж бодож байгааг юм бол манайх балкон дээр юм хоёр юм хөвддөг юм эвгдэг сандалтай байхгүй юу. Тэгсэн чинь энэ ингээд би ингээд балконоор хараад доотлол ингээд буудан дүүрэн байна хүнтэй байна гээл ёо ямар лайт юм бэ хөвдөх газар байхгүй гээ дандаа ингээд айгүй их ингээд пул руу ирэхээсээ ингээд ирэхээ ингээд болжсэн байхгүй юу. Тэгсэн чинь тэр залуу бүр амар смарт би харуул. Тинчээ ингээд зүгээр гэрийнхээ тийм ихдэг сандлыг авчираад дэлгээд хөвтцсэн байгаа байхгүй тэр болонд өөртөө би яагаад энийг бодож байгааг юм бэ ингэж сандлаа өргөл авчираад ингээд хамаагүй хөвтчих юм биш үү. Толгоогоо ажилуулах хэрэгтэй л юм байна. Ер нь энэ амьдралд хүн бол нэрээ. Би ямар ч нэг би над бүр юм санал 2-2 байдаг гэж ингээд буугаад ирэх ухаан байхгүй. Энэ нөгөө нэг хавийн бууданго дүүрэн байна гээл би гоншгоноод тэгээд яаш юус бууж ирдэг байсан байхгүй юу. Энэ 7 хоног бол битүү гой дулаахан байхад би хүн ихтэй нэгэ бууж ирэхгүй байсан чинь өөрөөхөө тэнэгс болсон биш бас. Толгоогоо ажиллуулж амьдрын гэдэг чинь нэр өстой. Толгоо их ажиллавал би баг зовно лөө. Би их толгоо баг ажиллавал би зовно ч лөө. Ухаан төг гэсэн чинь ухаан урдгүй биз та. Энийг идэх гэж хараа нөлөн хүр. Нөгөө микрофоноо бариад амрагуу хийлэн штэ. Жимс вэ гэж бодоод. Би юм гоё их дараа өнгө. Балла юм үзүүлээ. Балла юм барьж үгээл чаваас та миний байж байгаа царай. Гэхдээ гоё өдөр байна. Гэхдээ сайх өдөр байна. Энэгээр яриад энийг идэх нь одоо. Миний байж байгаа царайч дээ. Оо. Бид нар чинь бүр парти ядах нь амар лаг.
Эдгээр манай байрны хүмүүс биш байна. Бүр ингээд ice back энэ Whole Foods центраас бах юм авч ирж байгааг бодоход гоё юм аа. Ингээ гоё найзуудад удаад эдгээр л гоё ингээд ханг авт хийх юмсан. How are you? Чи хавар л болж штэ. Юунда хавар юу хаврууг асууд идэг нэр ч доо. Хавар болж байгаа үстэй үгүйсэн. Нэгэн дээр очиод хавруу л гэдэг ах юм. Угаасаа хавар болж лээ штэ ойлгомжтой. Настаа хүмүүс юм шиг нөө. Намайг бодлох. Ой, юу гэсэн ч үг юм. Би насгүй нү те, хөөхий тэнд байсан нэг энэ энэ бол манай байрны залуу л да хөөхий гэсэн чинь хөөгдчлөө шүү дээ тэр гой суудлал дээрээсээ. Айгүй дээрлэхүүлэх юм а ганцаараа байгаа хүмүүс нэрээ. Удахгүй би хөөгдгүү дээ нэг хитэн бас багц бүлэг пракц хүмүүс орж ирээд хавруу гэд тэгээд одоо би ицсэндээ бас ингээ босоод шахагдаад босоо явах юм шүү энэ залуу шиг. За хэдүүл орё дөө. Энэ цуга болчлоо. Гоё чил хийлээ. Өөргөө бичнэ ерч чамаг бичэв гэн. Гүлэн гэдэг чинь. Тийм ядараш. Ой тэн нэг инфлюенсер ах ирсэн баг шүү байна. Амар. Оо яа төсмөсөө шидэд та нарт харуулах уу? Тэр болон зогсоо буржуурс тохоод энэ залуугийн цаана байгаа. Амар өсмөсөө шидэдсэн. Оо яачлаа зурганд болцсон юм шиг шүү дээ. Гайгүй гарчих шиг боллоо шүү дээ. Хитгэн шот дараад. Одоо Хүй опа ордур амар зөрөгтэй яан шорттой опа би опа стоп. За инфлюенсер охин зураг авалт хийгээд энэ зураг авалт болцсон шүү дээ. Яа ми камерын болонд юу ирээс суучваа. Миний камерын болонд амар тийм сонирхол ирээс суудсан байсан байна. За орой дөө нэг юм харагдах байдал орчин их юу болоо явчлаа. Нэг юм үе энэ тэр модны завсраар над руу энэ нөгөө нэг голөгцсөн хүүхэн гэдэг шиг нөгөө нэг түрүүний яриадсэн нэг энтэг залууг яриадсэн шүү дээ хөөгдчлөө гэсэн чинь тэр энэ болонгийн юунд суудсан модны завсраар над руу амар харж ийн би хар шилтэй болохоор ингээд намайг харж байгааг юм шүү дээ өөр ингээд харчлаа. Намайг тэр модны завсраар бүр яг нэг юм ингээд харцсан сууж дээ яас юм бэ ч дээ орой яачлаа бүр. Яасан би ютубер ирүү байх чи мэдгүй намайг. Би инфлюенсер шүү дээ чи мэдгүй юу? Би танаа байрны инфлюенсер ирүү байх шүү. Ста. Эдгээр ямар гоё юм бэ? Хийлдэг юм хумтаа ирсэн юм шүү дээ. Юу гэдэг үлээ усан дээр ингээд тавиад дээр ингээд сууж муудаг гоё юм байж шүү дээ. Хөө ийм юм авахынстай амар гоё юм би атархачлаа. Би амаар байна. Энийг бичихээр бас жоохон хичээх юм аа. За орой дөө би ганцаар амар мухаа. Гэрэл хүлээд амар санагдаад хэдэн ч бүр амар шуугж могод бүр шампань энэ уугаад унлаа штэ. Би энд одоо нэг амар хөөх ингэ найзчгүй нөхцчгүй нэг уцаа барьсан галзуу жижигхэн Аз ингэ суугаад тэгснэ юм ягаан малгай залгаатай нэг юм сони усны савтай тэгснэ юм гурвалжин усны дүрсэг мөрсэгтэй яг юу чи би одоо орой-оройлаа гэрлүүг орж үзье. Суугаалаа. Оо нөгөө инфлюенсер охиж ард үлдсэн. Тэр арын хід бүр гой ууж идэх юм гаргаж ирээд энэ нөгөө нэг сэргэлэн залуу чи энд унтж чинь гэрээхээ сандлыг авчирсан хүмүүс ийм ахтар сэргэлэн байгаа байхгүй юу? Оо энэ манай hot tub гэтээ би одоо нэг тийм амар халуун ус мус суумааргүй яг үнэ. Зүгээр гэртээ ороод энэ манай жим ард энэ харагдаж байгаа. Би ч жим хийдүүлтэй. Тэгээд нэг одоо ингээ гэрлэгөө ороод зүгээр усанд ороод бэлтээ дөө. Энэ хэсэг нэр яачихсан. Манайх эндээ саксны шидтэй тэгээд сакс тоглодог. Утаагүй. Надтайгаа таарсан саксны шид байгаа зү. За ингээ явчих. Энэ би камераар үлээд үзүүлээ. Би ер нь бол ингээл буугаад ирдэг юм.
Ой нэг утасны доосроо яах гэж чи тийм би нэг юмд утсаа ийцэн байна л да. Тийм иймэрхүү байдалтай л бууж ирт тийм түрүүн би шорт өмссөн байсан. Гэхдээ одоо өнгөрсөн. Орсоо одоо ингээ гэрлэг орлоо. Юм нохоо замраа угааш шиг бах юм тортой юм ширэлж чаас ингээ явдгийг. Тэгвэл найзуудаас нь гоё байхгүй юу? Би ганцаар байсан болохоор жоохон сайд байлаа. Гэтэ бичлэг хийгээд ганцаар биш юм шиг мэдрэмж төрөөд амар гоё лаа. Гэтэ зүгээр та нарт сонирхолтой ингээд өөрийнхөө зүгээр ингээд амралт өдрөө яаж өнгөрүүлж байгаагаа битсэн. Тэгээ та нарт таалагдсан гэж найдаж байна. За би гэрээ гэртээ хүрээтэрлээ гэж. Одоо гэрлүүгөө орно. Гэтэл гэр хамгийн гоё тухтай юм аа нэрээ үнэхээр. Тэгэхээр гэр шиг сайхан тухтай газар. Энэ хорвоо дэлхий дээр алга. Бицта. Нөгөө ч очргүй сууж л энэ доор би харуулъя. Тэр харагдах нь уу? Харагдаад тэр доор бужигнаад байгаа хүмүүс яг миний суусан дээр нэг хүүхэн очиод суучч. Эднэр амар ингээд лагийн шампань энэ руугаад ахаар би амар туххураад ингээд атаархаад уур хүрээд дээшээ гараад ирлээ. Тэгээд өгсөн нохоо оцор баг надад миний энэ сандал данг юм шүү дээ. Тэр доор морооч далжиж байгаа юм. Энд ингээд сууж байгаас. Жожиг юм хүн ч одоо хүний жаргаж байгааг харж атаархаад ингээд би шампань уумаар байна гэдэг ингээд хавгнаад ахаар зүгээр энэ чинь ингээд гүлүүгээд ганцаараа яриа суужсэн дээр юм шүү дээ би юм бол. За тахойсон би угсаа имлэг орохоос юм ороод ирсэн. За тэгээд миний нэг юм амралтын өдөр нэг ингэсгээл ухамтаж нааш цаашаа яваад ингээд хоцгонсоор байл ингээд өнгөрчт юм дөө. За тэгээд энэ хүртэл хамтайсан баярлаа. Баяртай. Bye bye.